Та өөрийн найз нөхөд дотны хүмүүстэй Hightone үйлчилгээний эрх болон дуртай дүүг нь бэлэглэх боломжтой. Hightone үйлчилгээний эрх бэлэглэхдээ ээлж үсэг бичиж зай аваад хүлээн авах утасны дугаараа бичиж 455 дугаарт илгээнэ. Хэрвээ хүлээн авахч Hightone үйлчилгээний бүртгэлгүй бол 1 сар ашиглах эрх нэгдэнэ. Харин Hightone үйлчилгээний хэрэглэгч бол үйлчилгээний хугацаанд 1 сараар сунгагдана. Дуу бэлэглэхдээ хүлээн авахчийн утасны дугаарыг бичиж зай авч дууны кодоо бичиж 455 дугаарт мессежээр илгээнэ. Таны бэлгэлсэн дуу зөвхөн таныг залгахад тоглохоор тохируулагдана. Тохиргоог хүлээн авахч өөрчлөх боломжтой. Hightone.